Дэлхийн тэргүүлэгч Монголын уул уурхай оюутлогоо компани нийт ажилчдын 90 гаруй хувь нь залуучууд байдаг. Тиймээс өмнгийн говьд томоохон бүтээн байгуулалт өргөнүүлж байгаа залуусын төлөөллийг Монголын залуучуудын холбооны шагналаар урамшууллаа. Монголын залуучуудын холбоо оюу толгой компанийн шилдэг залуусын төлөөл болгож 5 ажилтныг тэргүүний залуу болон хөдөлмөрийн алдар алтан медалаар шагналаа. Энэ шагналыг оюу толгой компани орон нутгийн хилцэн ажилтан бэлгүүн, баяжуулах үйлдвэрийн ажилтан гэрэл цэцэг, дэд бүтцийн ажилтан номин, сургалтын хилцэн ажилтан удвал оюу толгой төслийн талбайн үйлчлэгээний хилцэн ажилтан уянгаар хүрсэн юм а. Одоо хийдэг хамгийн чухал бөгөөд хүндтэй ажил бол энэ залуучуудад урам өхөл ажил шүү дээ. Тэгэхэд ядаж ганц байгууллага залуучуудад урам өхөлийн төлөө ингэж ажиллах үүрэг бас ёс суртахууны юм их одоо хариуцлага байх хэрэгтэй. Монголын залуучуудын холбоо залуу ихнийг халамжилж сурган хүмүүжил хөдөлгөөн зохион байгуулах манлайлах үйлсэд үр бүтээлтэй ажиллаж байгаа олон нийт соёл боловсрол шинжлэх ухааны болон аж ахуй хувийн хөгжлийн байгууллагад ажиллаж байгаа хүмүүсийг залуу үеийн халамжлан хүмүүжүүлэх цол тэмдгээр шагнадаг уламжлалтай. Энэ шагналыг оюу толгой компани ил уурхайн хилцэн ажилтан Инхбатарт олгосон юм а. Энэхүү бас манай хамт олонны маань бас ажил үйлсийг үнэлж намайг төлөөлж шагналаа. Тэр бол маш их баяртай байна. Тэгээ цаашдаа маш их зүйл хийж бүтээх болно. Залуучуудаа ажиллаад их гоё л доо. Хамгийн гол нь эдний хийж бүтээх гэсэн эрч хүч. Намайг эргээ залуу болгодог эднэр хийж бүтээх гэсэн эрмэн хүсэлтэй зоригтой. За залуу хүний залуучууд одоо тийм хүчтэй шинийг санаачдахтай илүү сайн мэддэг. Хоорондоо бас маш сайн одоо өөрөөсөө хамтарч ажиллаж тий. Одоо үед одоо багаар ажиллах чадвар хамгийн хэрэгцээтэй байгаа шүү дээ. Одоо залуу хүмүүс одоо илүү тийм шинийг санаачлна. Монголын залуучуудын холбооноос хамт олонныхоо дунд нэр хүндтэй идэвх санаачлаг гарган ажилладаг, бусдыгаа манлайлан удирдан зохион байгуулах чадвартай хөдөлмөр бүтээлийн амжилт гаргасан тэргүүний залуучуудыг шагнадаг юм байна.